Та бүхэн бүтэнтэй үзэгч та бүхэнд баярлалаа. Бид бүхний онцолж байгаа дараагийн сэдв бол за ирэх сарын 6-нд болох Монгол Ардын намын их хурлтай холбогдож байгаа юм аа. За энэ 7 өнөخت Монгол Ардын намын өдөрдох зөвлөл хуралдаж ирэх сарын 6-7-ны өдрүүдэд Монгол Ардын намын ээлжид их хурлыг одоо хийх энэ товыг бол тогтоолоо. За мэдээж энэ их хурлаар хилэлцэх хамгийн одоо анхаарал татаж байгаа чухал асуудлын нэг бол яхаар гоо Монгол Ардын намын одоо даргаыг сонгох жинхлэх энэ асуудлыг бол их хурлаасаа одоо эцэлэн шийдэхэр байгаа. За өнөөдөр Монгол Ардын намын одоо даргаын үүргийг ерөнхий сайд Оюу Эрдэнэ гүйцэтгэж байна. За тэрээр энэ оны 1 сарын 27-ны өдөр Монгол Улсын 32 дахь ерөнхий сайдар бол томилогдсон. За яг Монгол Ардын намын даргаын үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг хүнийхэн хувьд бол үндсэндээ за яг энэ ерөнхий сайдаар ажилласан 10 сар орчмын хугацаанд тэрээр ямар одоо ажлуудыг хийж амжуулав, за алдсан зүйл нь юу байв, онсон зүйл нь бас юу байв. За энэ ирэх сарын 6-нд одоо Монгол Ардын намын даргаар одоо түүнд томилогдох ийм боломж нь хэр байна? За Монгол Ардын намын их хурлын төлөөлөгчд нь одоо түүнд итгэл хүлээл гэж одоо намын даргаараа сонгох уу гэдэг энэ мэдээллийг үзэгч та бүхэндээ бас дэлгэрүүлж хүргэе гэж бодож байна. За эхлээд Монгол Ардын намын даргаын үүргийг гүйцэтгэж байгаа Монгол Улсын 32 дахь ерөнхий сайд Оюу Эрдэнэ өнгөрсөн энэ 10 сарын хугацаанд одоо бас энэ цар тахлын хүнд хэцүү үед ямар шийдвэрүүдийг гаргав, за түүний алдсан онсон зүйл нь бас юу байв гэдэг мэдээллийг үзэж та бүхэндээ танилцуулъя. За ер нь бол улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанд оролцсон нийт гишүүдийн одоо 87% саналаар Монгол Улсын 32 дахь ерөнхий сайдаар одоогийн засгийн газрын тэргүүн Оюу Эрдэнэ бол томилогдсоноос хойш 300 орчим хоногийн хугацаа бол өнгөрч байна. За энэ 300 хоногийнх нь одоо 300 хоног нь энэ 7 хоногт бол бас тохиож байгаа гэдэг ийм мэдээлэл бол байна. За ер нь бол Оюу Эрдэнэ ерөнхий сайдын хувьд одоо бас олонний шүүмжлэлд өртсөн хэд хэдэн асуудал бол бий. За ялангуяа танхимынхан сайд нар бол үндсэндээ олонний зүгээс маш их шүүмжлэлд өртсөн. За тэр ч утгаараа одоо ерөнхий сайд Оюу Эрдэнэг энэ ажлаа хийж чадахгүй байгаа сайд нартай хариуцлага тооцооч гэдэг энэ асуудлыг бол бас цөөнгөө удаа ярьж хэлж ирсэн. За энэ бол мэдээж одоо юу гэдгийг шууд Оюу Эрдэнэ засгийн газар мөн ажиллаж байна гэдэг ийм дүгнэлт болоход хэцүү. За учир нь одоо 2019 онд Улсын хурлын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт орсон. За энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засгийн газрын одоо дөрвөн гишүүн үндсэндээ Улсын хурлын гишүүн байж болно гэдэг давхар дээлтэй байж болно гэдэг ийм хуулийг бол батлсан. За тийм учраас одоо засгийн газарт байгаа гишүүдийн ерөнхий сайдын нэлээ 5 нь бол Улсын хурлын гишүүний албыг давхар хашдаг. За бос нь бол бүгд гаднаас томилогдсон ийм сайдуд байгаа. За тэр ч утгаараа өнөөдөр бас яг юу харагдаж байна гэхэлэр Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнийг хамт хашааг үгээсээ болоод за засгийн газрын одоо ялангуяа зарим нэр бүхий сайд нар одоо яг энэ өөрсдийн салбартаа бас тодорхой шийдмэг зоримог шийдвэрүүдийг гаргаж ажиллаж чадаагүйгээс болоод өнөөдөр баггүй шүүмжлэлд өртөж байгаа ийм хандлагууд бол өнгөрсөн хугацаанд энэ 10 сар орчмын хугацаанд бас яригдж хилэгдэж ирсэн. За тодруулах юм бол одоо эрүүл мэндийн сайдтай холбоотой эрүүл мэндийн салбартай холбоотой асуудал цар тахлын хүнд үед одоо бас тодорхой шийдвэрүүдийг гаргаж ажиллаагүйгээс болоод энэ дотоодод халдвар одоо бас нэлээд газар авч тарлаач гэдэг юм уу. За дээрэс нь энэ зам тээврийн салбартай холбоотой асуудал за алтар сайдын хувьд бол энэ дархны замыг ашиглалтанд оруулаагүй гэдэг энэ шүүмжлэл одоо өнгөрсөн зунжинга бол өртсөн. За энэ сайд нар бас тодорхой хэмжээнд шийдвэрээ гаргахад энэ улсын хурлын гишүүний албан тушаалыг хэрвээ давхар хашижсэн бол бас тодорхой хэмжээнд одоо бас гаргасан шийдвэр нь хүчтэй байх гэдэг юм уу. За зөв одоо байгаа онсын ийм шийдвэрийг гаргах гэдэг юм уу зөвөр ийм одоо боломжууд бас байсан байж магадгүй ийм зүйл бол өнгөрсөн хугацаанд харагдсан. За тийм учраас яг энэ гаднаас томилогдсон сайд нар нь бол үндсэндээ яг нь Оюу Эрдэнэ тэргүүлсэн засгийн газарт бас нилээдгүй одоо асуудлыг бол араасаа дагуулсан. За гэвч ерхий сайд Оюу Эрдэнэ мэдээж энэ гаднаас томилогдсон сайд нар бүгд мэрэгжлийн хүмүүс учраас энэ сайд нартаа болоо эцсийн хүч хүртэл хариуцлага тооцож ярихгүй. За танхимаараа бол энэ хариуцлагаа үүрээд явна. За энэ цар тахлын хүнд хэцүү үед одоо энэ халаас илгээ гэдэг энэ асуудал нь өөрөө тухайн салбарт одоо тиймч
сайн одоо үр дагаврыг авчрахгүй учраас энэ сайт нэрэг бол өнөөдрийг хүртэл энэ 10 сар одоо бас үргэлжлүүлэн ажиллаулсаар байна. За шинэ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол ерхий сайт өөрөө танхимаа бүрдүүлээд энэ сайт нартай харилцаг тооцож огцруулах за томилох энэ эрх нь бол байгаа учраас хоёрдын сайдын хувьд бол өмнөх ерхий сайт нартай харилцах бол бас нэлээд хүчтэй юм одоо эрх мэдэлтэй засгийн газрын тэргүүн гэж ойлгож бол болохоор байгаа. За тийм учраас ямар ч байсан одоо энэ сайт нартай харилцах тооцох асуудлыг бол олон нийтийн зүгээс өнгөрсөн хугацаанд бас энэ нэр бүхий сайт нарыг одоо солио гэдэг ийм шаардлага шахалтыг одоо хилж байгаа боловч за яг энэ танхимаараа бол цаашаа дөрвөлжүүлээд явна гэдэг энэ байр сууриа хэвээр хадгалсаар ирсэн нь өөрөө энэ засгийн газрын бас нэг алдсан ийм зүйл болж бол нийгэмд харагдаж байгаа. За хоёрдугаарт нь бол яг энэ аялал жуулчлалтай холбоотой асуудал бас өнгөссөн энэ 100 намрын хугацаанд бол нэлээд анхаарал татсан. За энэ одоо манай үзэгчд мэдчихэж байгаа бах энэ Хинтэн аймагт амдлын өргөө гэдэг энэ одоо цогцлбрыг аялал жуулчлалыг одоо Хинтэн аймаг руу татах зорилгоор барьж байгуулсан нь өөрөө бас баггүй хил амд өртөөд эцэстээ бол энэ амдлын өргөөг бас нурах дээр тулсан ийм одоо зүйл бол боллоо. За мэдээж одоо Иханы одоо Өлгийн нутаг гэдэг утгаараа Хинтэн аймаг бол үндсэндээ аялал жуулчлалын бас нэг томоохон зүүн бүсийн тулгуур төв болно гэдэг ийм засгийн газрын одоо бас мөрийн хөтөлбөрт багтсан ийм зорилтууд бол би энэ зорилтын хүрээнд одоо Хинтэн аймгийн Батнорын суманд энэ амдлын өргөөг бол барьсан боловч за энэ нь бол одоо бас туулийн хангалтгүй одоо гүцэтгэл муутай ийм одоо бүтээн байгуулалт боллоо гэдэг олон нийтийн шүүмжлэлийн дагуу бол эцсэтэй за энэ өргөөг бол одоо нураагаад за одоо өнөөдөр бас шинэ ийм цогцлбрыг бол төрөн дээр нь байгуулсан байгаа. За энэ асуудал бол бас энэ хоёр засгийн газрын хувьд бас нэг шүүмжлэх сэдв бол яхаа аргагүй болсон байгаа. За дараагийн нэг асуудал гэх юм бол үндсэндээ энэ дабл стандарт гэж одоо бас өнгөрсөн хугацаанд нэлээдгүй яригдлаа. За энэ дабл стандарт гэдэг асуудал одоо чухам хаанаас эхэллээ гэвэл одоо Digital Nation гэдэг засгийн газрын нэг харьяа агентлаг бол захим үндэстэн гэдэг арга хэмжээг бол зохион байгуулсан. За гэвч одоо яг энэ дээр өөрөө зохион байгуулагчдын зүгээс бас тооцооллын алдаа гаргасны улмаас тэнд 70,000 хүн бол цугласан. За ингээд өндөрчүүлсэн бэлэн байдлын зэрэгт байгаа хүн хоорондын зай барих хөстө тодорхой хязгаарлалтын дэглэмүүд одоо үйлчилж байгаа энэ үед тэнд бол ямар ч одоо халдвар хамгааллын дэглэм барих ийм нөхцөлийг бол бүрдүүлээгүй. За халдвар тархах эрсдэл бол тэнд маш өндөр байсан гэдэг энэ шүүмжлэл бол үндсэндээ маш хүчтэй нийгэмд бол өрнсөн. За эсвэргээрээ нөгөө талд нь за энэ асуудлыг одоо хилж ярьж ирээд энэ засгийн газар одоо энэ асуудал дээр бас туулийн хариуцлагагүй хандсан. Одоо халдварыг тархах ийм одоо асуудлыг бол бий болгосон. Өөрөөр хэлэх юм бол тэнд 70,000 хүнийг цуглуулах ийм одоо нөхцөлийг бол бүрдүүлсэн гэдэг утгаараа бас энэ асуудлыг шүүмжилж төв талбай дээр залуус өөрсдийн үзэл бодлоо илэрхийлж 50 жагсаалыг хийсэн. За энэ үед нь бас хуулийн хэлтэн байгууллагын за нэр бүхий одоо Монгол Улсын иргэдийг энэ үзэл бодлоо илэрхийлснийхэн төлөө одоо цагдаагийн байгууллагаас саатуулж за эцэстээ бүр цагдаа хорих хүртэл ийм арга хэмжээ авсан. За энэ бол одоо нөгөө хоёр өөр стандарт нийгэмд үүсгэлээд байна. За уг нь бол бид бүхэн чинь үндсэн хуулиараа хүн бүр хууль шүүхийн өмнө тэгш хэрэгтэй байна гэж заачсан байдаг. За гэтэл засгийн газрын нэг харьяа агентлаг нь тэнд хэдэн мянган хүнийг нэг дор цуглуулад халдвар хамгааллын дэглэм мөрдүүлэхгүй ийм үйл ажиллагаа зохион байгуулад за нөгөө талд нь энийг нь одоо шүүмжлээд халдвар хамгааллын дэглэмээ бариад ингээд хуулийн дагуу үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлэх нь эрхээ эдлээд төв талбай дээр 50 жагсаал одоо хийсэн иргэдэд ингээд цагдаж хорж байгаа нь өөрөө одоо нийгэмд энэ дабл стандарт буюу энэ хос стандартыг хоёр өөр стандартыг бол бий болголоо гэдэг энэ шүүмжлэлэг бол маш их дагуулсан. За тэр ч утгаараа энэ асуудал бол үндсэндээ энэ хоёрдны засгийн газрын одоо нэг том алдаа болсон болов уу гэж бол нийгэмд харагдаж байгаа. Зүгээр яг энэ асуудал дээр бол шууд одоо жишээ нь засгийн газар одоо цагдаагийн байгууллагад шүүхэн шийдвэр гүйцэтгэх газарт гэдэг юм уу одоо шууд үүрэг өгөөд ингээд энэ хүмүүсийг одоо сулалч гэдэг юм уу битээ цагдаа хорч гэдэг юм уу ингэх үндсэндээ боломж бол үндсэндээ хуулиар хязгаарлагдмал байгаа. За яг тэгэхээр цагдаагийн албан хаагчид бол хуулиар хүлээсэн тэр үүргэл биелүүлж байгаа. За мэдээж шүүхэн шийдвэр гүйцэтгэх газарч гэсэн за тэр хүмүүсийг одоо цагдаа хорох юм одоо шүүх прокурорын зөвшөөрөл байсан учраас тодорхой хэмжээнд ингээд цагдаа хорч саатулах шаардлагатай хуулийн нөхцөл бүрдсэн учраас энэ харамж хэмжээг авсан. За энэ бүхэн л одоо жишээ засгийн газар шууд ороод энэ хүмүүсийн эрхийг зөрчиж байна наад хүмүүсээ сулал гэж хэлэх
их нь бол үндсэндээ бараг байхгүй гэж хэлж болно. За тийм ч утгаараа одоо өнөөдөр бас яг энэ асуудал бас энэ Ердөө нийтлэлд тэргүүлсэн засгийн газар газрыг бол шүүмжлэх нэг юм сэдв бол болсон байх гэж одоо ойлгож байгаа. За ер нь бол яг эдгээр асуудалтай холбогдуулаад хэлэхэд Монгол Улсын ерөнхий сайдын хувьд бол бас энэ цар тахал өөрөө өнөөдөр энэ дэлхийн нийтийг бол маш өөр ийм нийгмийн амьдралын түвшинд бол авчирсан. За энэ цар тахлаас үүдэлтэйгээр маш олон хүндрэлтэй асуудал, эдийн засгийн асуудал, дээрэс нь энэ иргэдийнхээ амнаас эрүүл мэндийг хамгаалах асуудал гих мэтчлэнгээр энэ олон асуудалд одоо анхаарал хандуулж туйлын одоо болгоомжтой сонор сэрэмжтэй ажиллах ийм одоо зүйл рүү бол энэ засгийн газрыг бол яхаа аргагүй авчирсан. За тэр ч утгаараа одоо Монгол Улсын ерөнхий сайд оюун Эрдэнэ за нэгэн хэвлэлийн баг хурал хийх үеэр одоо өөрөө яг энэ галын шугамн дээр галын фронтонд өнөөдөр яг энэ бүх зүйлтэй нүүр тулаад тэмцэж байгаа хүний хувьд одоо бас өөрийн бодлоо бол илэрхийлсэн байдаг. За юу гэж илэрхийлсэн бэ гэдгийг үзэж та бүхэнд бас эргэн нэг сануулъя. Надад заримдаа нэг юм одоо төсөөлөл төрдийн ингээд нэг өстөө хүүтэнд машин бариад хайртай хүмүүсээ суулгаад нойрмоглохгүй тул нөгөө залуураа бариад чанг барьсаар байгаа нэг ингээ гар бадарчдаг нэг тийм мэдрэмж байдаг шүү дээ. Надад яг л тийм мэдрэмж төрж байгаа. Мэдээж нэг тийм төвөгтэй цаг уу юм. Хэрвээ хин нэгэн хүний гэрхэн сайд болоход цаг хугацаагаа сонгох гэж хэлдэг байсан бол би хизээч энэ цаг хугацааг сонгохгүй. Би яг үнэл. Монголоос болж байгаа юм байна, болохгүй байгаа юм байна. Олон улс одоо олон удаа Монгол улс сорилтонд орж ирсэн. Тэр үед ихдээ дэлхий зүгээр байсан. Өнөөдөр бид нар дэлхийн хамгийн хөгжингүй хөгжилтэй орнуудтай хамт маш хүнд байдалд орж байгаа. Энэ үеийн бүх засгийн газар маш азгүй засгийн газрууд. Олон засгийн газарт энэ хүнд сорилтууд учирч байгааг та бүхэн харж байгаа байх. За энэ хүн Монгол Улсын ерөнхий сайд оюун эрдний хувьд бол өнөөдөр энэ үсэд байгаа нөхцөл байдлаа холбогдуулаад бас өөрийн бодож санаж явдаг зүйлээ ийхүү илэрхийлж байсан удаатай. За тэгвэл ер нь бас яг дан ганц одоо бас алдаад яваад байсан юм биш. За энэ засгийн газарт бас онсонч ийм зүйл бол өнгөрсөн хугацаанд бас байсан энэ 10 сарын хугацаанд. За эдгээр нь бас юу байв гэдгийг үзэгчтэй бас эргэн нэг сануулъя гэж бодож байна. За мэдээж одоо энэ цар тахлын эсрэг вакцинжуулалтыг бол маш эрчимтэй эхлүүлж чадсан. За үүний үр дүнд өнөөдөр бас энэ халдварын тохиолдол тодорхой хэмжээнд буурсан. За энэ бол нөгөө бустер тун буюу 3 дахь тун одоо хийж эхэлсэнтэй холбоотойгоор халдварын тохиолдол одоо буурсан ийм сайн одоо үр дүн бол байна. За мэдээж энийг зохион байгуулахад яг энэ эрүүл мэндийн яам улсын онцгой комисс засгийн газрын одоо зөв үдрдэн чиглүүлсэн энэ үүрэг оройл бол бас тодорхой хэмжээнд нөлөөлсөн гэдэг нь бол ойлгомжтой. За яг энэ одоо вакцинжуулалт эрчимчээд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа бас сэргэх ийм одоо боломжийг олгосон нэг одоо алхам гэх юм бол засгийн газар 10 их найтийн хөтөлбөрийг бол хэрэгжүүлсэн. За ингээд 2 их найт төргийг бол үндсэндээ 3% хүүтэй зээл болгож аж ахуйн нэгжүүдтэй бол олгосон нь. За энэ цар тахлын дараах одоо эдийн засгийн хүндрэлийг даван туулахад бас энэ аж ахуйн нэгжүүдийг одоо хөлтөрөө босгоод эргээд бизнесийн үйл ажиллагаагаа сэргийн явуулахд одоо тодорхой хэмжээнд бодиттой дэмжлэг болсон гэдэг ийм статистик судалгаа хүртэл одоо сангийн амнаас гарсан байдаг. За тийм ч утгаараа одоо энэ 10 их найдын хөтөлбөр бол үндсэндээ бас энэ цар тахлын дараах эдийн засгийг сэргээхэд бол тодорхой хэмжээнд одоо бодиттой дэмжлэг болсон. Засгийн газрын одоо бас хийж хэрэгжүүлсэн нэг ололттой ажлуудын нэг гэж болж болно. За 3 дугаар оюу толгойн гэрээний хэрэгжилтийг одоо хангах Монгол Улсын одоо эрх ашгийг энэ оюу толгойн гэрээн дээр одоо хамгаалж энэ оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээнээс за энэ оюу толгой төслөөс Монгол Улсын хүртэх үр өгөөжийг нэмэгдүүлэх энэ одоо томоохон зорилтын хүрээнд засгийн газар одоо Ариатанта компани удирдлагуудтай өнгөрсөн хугацаанд бас хэд хэдэн удаагийн уулзалтуудыг бол хийсэн. За мэдээж одоо өнгөрсөн хугацаанд яг энэ оюутгын гэрээтэй холбоотой Эрдэнэ засгийн газар ямар ажлуудыг хийсэн бэ гэдгийг манай үзэгч санаж байгаа гэж бодож байна. За тийм учраас одоо энэ талаар бас олон зүйлийг нуршаад ямар ч байсан Ариатанта компани бол үндсэндээ энэ оюутгын гэрээг сайжруулж Монгол улсыг одоо Монгол улсад үр ашигтай байх энэ өөрчлөлтийг бол хий гэдгээ бол хүлэн зөвшөөрч зөв үндсэндээ өөрсдийнхөө бас алдааг бол
хүлээсэн гэж ойлгож болохоор байгаа. За хамгийн сүүлд хэд энэ 7 хоногт ерөөсөө Давын Эрдэнэ Риотинта компани гүйцэтгэх захиралтай болвол бичлэн одоо уулзаж за яг энэ засгийн газрын одоо баримталж байгаа Монгол төрийн баримталж байгаа энэ дэлхийд томоохон тооцогдох энэ ойтлогон төсөл дээр одоо Монгол улсын эрх ашигт бол нэгдүгürt байна гэдгээ бол дахин баталгаажуулж сануулсан ийм үйл явдал бол үндсэндээ болсон. За тэгэхээр одоо энэ ойтлогоо төслийн одоо яриа хэлэлцээр цаашаад одоо үргэлжлээд явах нь өөрө цаг хугацааны асуудал болж байна. За эндээс юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр загийн ойтлогоо төслөөс монголчууд одоо ашиг хүртэх энэ уулуурхаан баялгаа монголчууд өөрсдөө энэ баялагтай эзэн байх энэ боломж бол үндсэндээ хизээ бий болох вэ гэдэг нь одоо цаг хугацааны асуудал болж хувирлаа. За ямар ч байсан одоо энэ яриа хэлэлцээр бол үргэлжлээ явж байгаа энэ цагт энэ ойтлогоо төсөл бол гараанаасаа гарлаа гэж хэлж болохоор байна. За энэ засгийн газрын ерөнхийсэд Оюу Эрдэнэ одоо бас олон хэвлэлийн хурлууд дээр олон одоо бас арга хэмжээнүүд дээр хэлж байгаа нэг онцлог асуудал бол авилахтаа бол маш хатуу тэмцэнэ гэдгээ бол тэрээр илэрхийлж байгаа. За ер нь бол өнгөрсөн хугацаанд одоо энэ засгийн газрын авилахтаа хийх тэмцлийн бас тодорхой үр дүнгууд бол гарч байгаа. За Эрдэнэс Монгол компани захирал Хаян Хэрва авилах авч байгаад одоо баригдсан. За авилахтаа тэмцэх газрынхан гүйцэтгэх ажиллагааны хүрээнд бол за түүнийг одоо бусдаас бас шин харамжийн авилах авсан байх магадлалтай гэдэг нь бол үндсэндээ тогтоочихсон. За дээрэс нь одоо энэ геодезийн зураг зүүн газар, иргэний эсхийн ерхий газар гэх мэтчлэн энэ засгийн газрын харьяа агентлагуудын дарга удирдлагууд бас энэ авилахын хэрэгт албан тушаалаа оруулан ашиглаж холбогдсон. Асуудлууд бол эхнээсээ ингээд олон нийтэд ил болоод энэ асуудлуудыг одоо хувь шүүхийн байгууллагах шалгах шатанда явж байна. За энэ бол одоо энэ засгийн газрын энэ авилгалтаа хийх тэмцлийн хүрээнд одоо авч хэрэгжүүлж байгаа нэг арга хэмжээ. За ягаад гэвэл авилгалтаа тэмцэх газар бол үндсэндээ шинэ хуулиараа ерөнхий сайдын харьяанд бол ирсэн байгаа. За тийм учраас энэ авилгал дээр бол ямар ч одоо намын ахトゥгийн одоо ийм харилцаа бол байх ёсгүй гэдгээ ерөнхий сайд Оюрдны хувьд бол удаа дараа илэрхийлсэн байгаа. За тийм учраас энэ авилгал гэдэг зүйлийг одоо тассан зогсоох чиглэл дээр бас тодорхой хэмжээнд ахиз гарч байгаа болов уу гэдэг ийм зүйл бол та бас олон нийтэд харагдчих байгаа гэж бодож байна. За бас нэг асуудал гэх юм бол ер нь яг төрийн үйлчилгээг цахимжуулах гэдэг энэ зорилтыг бол Оюрдны ерхий сайдын хувьд засгийн газрын хэрэглэх газрын дарга байхасаа эхлүүлээд одоо хийж хэрэгжүүлсээр ирсэн. За энэ хүрээнд одоо ийм Монголиа гэдэг цахим платформыг одоо ашиглалтанд оруулсан. За энэ одоо ийм Монголиа гэдэг цахим платформыг хөгжүүлж одоо ашиглалтанд оруулснаара за иргэд одоо төрийн үйлчилгээг гар утсаараа дамжуулаад авах. За компьютероос одоо цаг хугацаа орон зайнаас үл хамааран шууд авах энэ боломж болцоог бол үндсэндээ нээж өгсөн. За өнөөдрийн байдлаар 500 гаруй одоо үйлчилгээг энэ ийм Монголиа гэдэг аппликейшнээс манай иргэд авч авах юм боломжтой болсон. За энэ нөгөө талдаа түрүү хэлсэн яг энэ авилгал төрийн албаны хүнд суртлыг бууруулахад маш том дэвшил болж байгаа бас энэ технологийн томоохон одоо шийдэл юм а гэж хэлж болохоор байна. За ингээд ер нь бол яг энэ Монгол Улсын ерөнхий сайд Оюу Эрдэнэг одоо эх сарын 6-нд болох энэ намын Монгол Ардын намын их хурлаар одоо жиглэх хэсэг асуудлыг хилцэгтэй холбогдуулаад энэ 10 сарын хугацаанд одоо намын даргын үүрэг гүйцэтгэж байгаа 32 дахь ерөнхий сайд Оюу Эрдэнэ хойд одоо ямар ажлуудыг хийж амжуулав, ямар зүйлдер бас алдав гэдгийг нь товч бас тоомлон хөргөхөд ийм байна. За энэ 7 хоногт бас Монгол Ардын намын ерхий нарийн бичгийн дараа амар байсгалын тэргүүтэй улсын хурлын гишүүд одоо мэдээлэл хийсэн. За ер нь энэ хурлаар ямар асуудлуудыг хилэлцэх вэ гэдгээ бол танилцуулсан байгаа. За энэ намын даргын асуудлаас гадна одоо Монгол Ардын намын их хурлаар хилэлцэх нэг хит хитэн чухал асуудал бол байна. За яг энэ хурал дээр ерхий сайд Оюу Эрдэнэ одоо шин сэргэлтийн бодлого гэдэг энэ одоо бодлогоо бас танилцуулна гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа юм байна. За энэ цар тахлын дараах Монгол улсын нийгмийн эдийн засгийг буцаад одоо хуучин хэмнэнд нь оруулах тэр 17% өсөлттэй байсан эдийн засгийн өсөлтөнд хүрэхийн тулд энэ шин сэргэлтийн бодлого бол бас тодорхой хэмжээнд эрэг нөлөө үзүүлнэ гэж засгийн газар бол энэ шин сэргэлтийн бодлогыг бол өнгөрсөн эдэн сарын хугацаанд одоо ярьж ирсэн. За үндсэндээ одоо бодлого нь бас бичиг баримтанд бэлэн болоод одоо намынхаа их хурл дээр бол энэ хуу танилцуулахар болсон байна. За энэ асуудлыг хилэлцэхээс гадна бас нэг энэ Монгол Ардын намын их хурлаар хилэлцэх анхаарал татж байгаа асуудал бол хүний эрхийн асуудлыг бол нэлээд одоо нухацтай бол ярина гэдгээ Монгол Ардын намын ерхий нарийн бичгийн даргын зүгээс бол онцлон
хийсэн байлээ. За Монгол Ардын намын хувьд бол бас тодорхой судалгаануудыг хийсэн юм байна. За Монгол улсад одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа энэ 500 гаруй хуйланд судалгаа хийж үзсэн. За ингээд бол энэ 500 гаруй хуйлаас хууль тогтоомжоос бол үндсэндээ 800 орчим заалт нь бол хүний эрхийг шууд зөрчгөр байна гэдэг ийм одоо судлаачдын бодтой судалгааны дүн гарсан байна. За тийм учраас яг энэ 800 орчим заалтыг энэ хүний эрхийг зөрчихгүй байх чиглэлд нь одоо засч залруулах энэ бодлогыг бол баримталж за энэ хүрээндээ одоо улсын хурлаар дамжуулан энэ хүний эрхийг дээдлэх чиглэлд одоо эрх зүйн орчныг улам боловсронгуй болгох энэ асуудлыг бол ярьж хэлэлцэнэ гэдгээ бас энэ 7 хоногт Монгол Ардын намын удирдлагууд мэдгдлээ. Монгол улсын хувьд арчлын алтан бүр гэж нэрлэгддэг бол цаашлаад дэлхийд хүний эрхийг хууль эрх зүйн орчинд бүрэн хамгаалж чадсан өөрсдийн санаачлагаар хийж чадсан улсаа гэж цодлогдох тэр боломжийн төлөө бид том амбицтайгаар зүтгэх ёстой гэж ингэж үзэж байгаа. За энийг магадгүй ойрын 10 жилийн хугацаанд амжилттай сайн хэрэгжүүлж чадах энэ бодлогын үндсэн дээрээс цаашдаа улс төрийн намууд сургууль эмнэлэг цэцэрлэг барихын төлөө өрсөлдөдөг биш. Монгол дахь хүний эрхийн орчин нөхцөлийг сайжруулах өшөө энэ авилах хүн суртал хэл ахуйлт холбоотой асуудалтай хэрхэн тэмцэх вэ гэдгээрээ бодлого гаргаж өрсөлдөдөг байх тэр боломж эхлэл сүрийг бид тавьж байна. Ирэх барьж байгаа одоо болсны хариуцлага юу нээр ирэх вэ? Бид бол хүний эрхийн асуудал дээр бол хүчээ нэгтгэх нэ гэж. Боловсон хүчний асуудал дээр хүний эрхийн мэдрэмжтэй байхыг сонгуульд албан тушаалтнуудаас шаардна гэж. Аль нэг гишүүд юм уу энэ дур зоргийн байдлаар хууль санаачлагддаг, өөрчлөгддөг, ингээд тодтогддөг байх усгүй. Бодлоготой, судалгаатай хамгийн гол нь нэг хүчээ нэг ийм зүйл дээр нэгтгсэн байвал үрдүн санаачлаг бол ойрхон байна. Бид нар одоо хүний эрхийн зөрчил хамгийн их байгаа асуудлуудаар одоо энд анхаараа ажиллана. За 50 замаар жагсаалт цуглаа хийх энэ одоо зохицуултыг бид нар олон улсын стандарт нийцүүлж илүү одоо чөлөөтэй болох ёстой. Замун одоо эрүүдэн шүүх гинт хэрэгээс урьдсан сэргийлэх, замун одоо хүчирхийллийн гинт хэрэг, тэр дундаа охид хүүхэд эмэгтэйчүүдийн эсрэг гинт хэрэгээс урьдсан сэргийлэх, замун одоо улсын хурлын хаврын чуулганаар улс төрийн намын тухай хуулийн төсөлд Монгол улсын ерөнхий өргөн барина. За улс төрийн намын тухай хуулийн төсөлд анх удаага хөвлийн бэрхшээлтэй иргэд за эмэгтэйчүүдийн төлөөллийг нэмэгдүүлэх, за нийгмийн одоо бүх бүлгүүдийн тэрш орцоог дэмжсэн ийм механизм зохицуултыг бол хийж өгнө. Одоо эдийн засгийн эрхийн үндэс нь өмч байдаг. Энэ утгаараа хүний эрхийн салшгүйний хэсгийн эдийн засгийн эрх чөлөөт байдал байгаа. Зах зээлийн нийгэмд хүн хөдөлмөр эрхэлж хөрөнгө оруулж үйлдвэр үйлчлэгээ эрхлэх тийм эрхтэй. Тэгэхээр энэ дээр мөн л адил одоо төр засгаас янз бүрийн зохицуулт хийж садаа учруулж бизнесүүдийн үйл ажиллагаанд одоо нэмэгдэл зардал гаргадаг энэ нөхцөл байдлыг бид нараас анхаарч ажиллана. За үндсэндээ Монгол төрийн эрхийг сүүлийн 8 жилийн хугацаанд одоо барьж байгаа үнэмлэхүй олонх болсон Монгол Ардын нам одоо хүний эрхийг дээдлэж энэ хүний эрхийн асуудалтаас онцгой анхаарал хандуулна гэж хэлж ярьж байгаа нь бол цаашаалтай хэрэг. За гагцгүй одоо энэ ярьж байгаа зүйлүүд нь тунхгийн шинжтэй биш байгаасаа за бодит ажил хэрэг болоосаа гэдгийг харгал үлдчихэж байгаа юм аа.